Буруутуудын зөвлгөөгөөр алхдаггүй, нүгэлтнүүдийн зам дээр зогсдоггүй, басамжлагчдын байранд суудаггүй хүн ирүүлдэе. Эзний хуулийг тэрээр багтаж, энэ хуулийг өдөр шөнөгүй бясалгана. Урсгал усны дэргэд тарьсан мод адил ургацын цагт жимсээ ургуулж, навцсан үл хатна. Альва үүлэн түүнд амжилтыг харчирна. Дуулал 1-р бүлгийн 1-3 дугаар ишлэл. Бурхан биднээс сууж байна. Би чиний сэтгэлийг ойлгохгүй гэж юу? 2000 жилийн өмнө би чиний ярьж байгаа хэлээр ярьж, чиний амьдарч байгаа газарт унтаж, чиний мэдэрч байгаа өвдөлтийг яг адилхан мэдэрсэн гэдгийг сана. Цаг хугацаа, орон зайг захирдаг би чамтай адил найтааж, ханиалгаж, нусаа нийснийг бодоод үз. Мариагийн ингэрт унтаж байгаа, хөлд орох гэж хичээж байгаа миний дүр төрхийг хар. Чам руу хандсан миний хайр өөрчлөгдөхгүй гэж санаа зовж байгаа гэж юу? Чи хадан чулуун дээр босгогдсон загалмайнаас хариултыг олж авах болно. Тэр дээр цовдлогдсон хүн бол би байгаа юм. Харж байна уу? Энэ дэлхийг чамайг бүтээсэн Бурхан 3 хадаасанд түшиглээд цусаа урсгаж байгааг. Чиний гим нүглийг мэдэрч байна. Чиний өмнөөс үхэж байна. Чиний мэдрэх дахин амьлалтын донд би амьдарч байна. Би чамайг төдий чиний хайрладаг. Христэд итгэгч хүн сүм чуулган дотор ертөнцид дааж авсан ажлаа хийхийн тулд аврагдаагүй хүнээс хэд дахин илүү хөдөлмөрлөх ёстой. Ядраад сулдсан биднэрт тайвшрал хүчийг өгдөг зүйл бол Иесусийн амьдрал юм. Иесус ч гэсэн биднэртэй адил өлсөж, ядарч, айж, өвдөж байсан. Бурхан Иесусийн амьдралаар дамжуулан биднэрт үргэлж хэлж байдаг. Намайг хүчтэй, цоглог байх үед төдийгүй хэцүү, зовлон дунд шантрах үедж байгаагаар маань хайрладаг гэдгийг. Иесусийг загалмай дээр цовдлсон зүйл бол хадаас биш. Биднэр рүү хандсан хайр байсан гэдгийг санаарай. Ингээд Шило радиогоо эхлүүлье. Нэвтрүүлгийн маань эхний дуу бол Хан сараан буюу нэг хүн. Энэ дэлхий дээр аврагдах ёстой хүн би ганцаараа байна гэлээж зөвхөн миний төлөө загалмайг өрөөд ирэх нэг хүн. Эзний төлөө төлөвлөсөн агуу төлөвлөгөөнөөс илүү эзний нулимс урсах тэр газар руу миний нулимсч хамт урсаж эзнийг даган явна. Энэ үе рүү хандсан миний аавын сэтгэл бол алдагдсан нэг хүн эзэн рүү эргэж ирэх. Тэнгэр газраас илүү эрхэм хүнийг аврах. 전화보다
Сайн байцгаана уу ахын дүүс нараа. Та бүхний залбирлын ачаар Шило радио маань ийхүү хэлж байна. Одоо сонсогч танд Шило хэмээх үгний утгыг тайлбарлая. Яаковыг ах Есаваасаа зугтаж байхад шөнө нь бурхан үзэгдсэн газар болох Бетелээс зүүн хойд зүгт 15 км явбал 379 метрийн өндөртэй толгод байдаг. Үүнийг Шило хэмээн нэрлэдэг байжээ. Харин одоогийн нэр нь Сейрун. Израилийн ард түмэн Канаан нутагт ороод Шилод эзний ариун майхныг босгосон нь Йошуа 18-ийн 1-р эшлэлээр гардаг. Энэ газрын онцлог нь Израильчууд дайснаас өөрсдийгөө хамгаалах хамгийн тохиромжтой газар байсан учраас Йошуагоос Самуэлийн үе хүртэл эзний гэрээний авдар байдаг гэж. Гэвч харамсалтай нь 1-р Самуэль номноос харвал Эли тахилчийн үед Шилод байсан гэрээний авдар филистчүүдэд булаагдсан. Тэгээд эргэж энэ газарт гэрээний авдар дахин ирээгүй гэдэг юм. Харин Шило гэдэг нэрийг 3 өөр утгаар илэрхийлжээ. Эхнийх нь энгийн нэг газар нутгийн нэрэ гэж зарим судлаачид үздэг. Харин удаах утга нь аюулгүй болох амар амгалангийн үе буюу Юда овог дайснуудаа эзлэн авч Израиль аюулгүй болох хүртэл хаан судал хизээж ганхахгүй гэсэн үгнээс Шилогийн нэрний утга үүссэн гэж үздэг бол 3 дахь утга нь Юда овгоор дамжуулан ирэх Месиаг илтгэж байгаа бөгөөд түүнийг ирэх хүртэл Юдагийн хаан судал огтхонч ганхахгүй гэж Юдэн болон уламжлалт Христийн шашныхан дээрх утгыг хүлээн авдаг байна. Үүнтэй холбоотой Библийн ишлэл нь Тооллого 24-ийн 9 болон Шастрын дээд 28-ийн 4-дээр тус тус гардаг байна. Харин бидний хувьд Шило гэдэг нэрийг аюулгүй байх амар амгалангийн үе гэдэг утгаар нь хүлээн авах болно. Улаанбаатар зүүн чуулганы Шило радио нэвтрүүлгийн анхны дугаар сонсогч танд хүрэхэд бэлэн боллоо. Юун түрүүнд энэхүү радио нэвтрүүлгээр дамжуулан ахын дүүсийн гэрчлэлийг хуваалцаж, сэтгэлээ нэгтгэж, Бурхныг магтан дуулах боломжийг олгосон эзэнд талархаж байна. Радио нэвтрүүлгийн нээлтийг тохиолдуулаад баяр хүргэсэн сэтгэлээрсэн. За юун түрүүнд Улаанбаатар зүүн чуулганы ахлах пастор Эмжохон болон номлогч Отхон Батын мэдчилгээг хүлээн авна. Сэмбэно 준 чуулганы ахын дүүс нараа сонсдог Шило радиогийн дэлтийн баярыг минь хүргэж байна. Бидэнд тэвшрэл бодох энэхүү зүйдэг зөвшөөрсөн Бурханд талархаж мөн видеог багийнханда баярлаж байна. Шило радиог сонсож 해초 амьдрал баг бол속에 тэвшрэлийг аваас хэмээн хүсэж байна. Баярлалаа. Сайн байцгаана уу? Улаанбаатар зүүн чуулганы ахын дүүстэй Шилогийн радиогоор мэдчилж байгаадаа их баяртай байна. Монгол улсад Христэд итгэгч баптистчуудын нэгдсэн холбоон дундаа анх удаа радио нэвтрүүлгийг инхүү зохион байгуулж байгаа Улаанбаатар зүүн чуулганы медиа багийнхандаа ч гэсэн их баярлалаа. Монгол улсад итгэгч болсон бид дахин нэг алхам урагшилж радио нэвтрүүлгээр ч гэсэн эзэнтэй уулзаж болох болсондоо их талархаж байна. Энэ нэвтрүүлгээр дамжуулаад өшөө олон хүмүүс эзнийг мэдэж өшөө олон хүмүүст бас эзнийг алдаршуулсан тийм цаг мөчүүд байна гэдэгт итгэлтэй байна. Тэгээд Улаанбаатар зүүн чуулганы медиа багийнхандаа дахин нэг талархал илэрхийлээд цаашдаа ч гэсэн өшөө илүү энэ нэвтрүүлгээр эзнийг өшөө илүү алдаршуулаасай гэж хүсэж байна. Амжилт хүсье. Баярлалаа. Радиогийн маань нээлтэн зориулж мэдчилгээ төвшүүлсэн пастор номлогч хоёртоо баярлалаа. Харин бидний зүгээс пастор номлогч хоёртоо зориулаад нэгэн дуу хүргэж байна. Энэ бол миний үүрэг. Үхэл миний өмнө ирлээ ч гэсэн би өөрийн явах ёстой тэр замаар явна. Айдас түгшүүр намайг бүрхэж надад чадахгүй гэж хэлсэн ч миний үүрэг хизээж ганхахгүй. Би бүдрэн унлаач гэсэн эзний дуу хоолойг л сонсоод явна. Туулахын аргагүй далай намайг хүлээж байгаа ч хэлээ би сэлүүрцээр л байх болно. Бүх хүчээ дайчлан сэлүүрээ сэлүүрдэх болно. Би өөрийн бүхий л хүчээ үүнд зарцуулах болно. Эцэст сүлдэн дахин эргэн буцаж чадахгүй байлаач би энэ сэлүүрээ огтхонч тавихгүй.
죽어도 내가 가야 할 배를 탄다. 두려움 내 앞에 서서 해낼 수 없다 하지만 나의 사명 흔들림 없다. 난 실패한다 해도 충성 듣고 간다. 이길 수 없는 저 바다 나를 기다린다 해도 나의 노를 저으리 힘써 나의 바다를 저어나가는 나의 힘을 여기다 모두 쏟으리. 비록 지쳐 돌아갈 수 없다 해도 결코 나는 이 노를 놓지 않으리. 깊은 바다 두려워 않고 나가리. 거친 바다 싸워서 뚫고 나가리. 나의 항해 여기서 끝난다 해도 결코 나는 방향을 들지 않으리. 난 실패한다 해도 충성 듣고 간다. 이길 수 없는 저 바다 나를 기다린다 해도 나의 노를 저으리 힘써 나의 바다를 저어나가리. 나의 힘을 여기다 모두 쏟으리. 비록 지쳐 돌아갈 수 없다 해도 결코 나는 이 노를 놓지 않으리. 깊은 바다 두려워 않고 나가리. 거친 바다 싸워서 뚫고 나가리. 나의 항해 여기서 끝난다 해도 결코 나는 방향을 들지 않으리. 힘써 나의 바다를 저어나가리. 나의 힘을 여기다
За баярлалаа. Шило радио бол зөвхөн аврагдсан ахын дүүс тэр дундаа Улаанбаатар зүүн чуулганыхандаа хүч болох зорилгоор хийж байгаа нэвтрүүлэг. За тиймээс цаашдаа энэ нэвтрүүлгээр дамжуулаад итгэлийн амьдралд нь хүч өгөх хүмүүсийг бодохоор бүр ирэхгүй сэтгэл довтолж байна. Тэгвэл одоо үргэлжлүүлээд радиогийнхоо эхний гэрчлэлийг та бүхэнд уншиж өгье. Сайн байцгаана уу? 2014 онд аврагдсан баасан жаах байна. Ах эзэнтэй уулзгаас өмнө энэ ертөнцөөр бүх зүйл дуусна гэж бодон хамаг анхаарлаа ертөнцөд тавьчихад эзнийг үгүйсгэн амьдарч байсан. Гэтэл тийм надад эзэн өөрийгөө төрүүл ичлэн аврагсанд нь маш ихээр талархаж явдаг. Анх аврагдчихад аврагдсан юм чинь ингээд л боллоо гэж бодож байсан ч үг нөхөрлөлтөө ойр байх тусам Бурхан ганцхан аварч өгөө зогсохгүй. Одоо ч гэсэн хамт байж бүх зүйлээр тусалж хамгааж байгааг нь мэдгэд бүр илүү ихээр талархах болсон. Анх сүмийнхаа барилга дээр ах нартайгаа үйлчиж байхдаа зарим нэг зүйлийг өөрийнхөө хүчээр хийчихлээ гэж зохисгүй сэтгэл хүртэл төрж байсан удаа би. Гэвч хэсэг хугацаа өнгөрсний дараа эргээд гарахад өөрийнхөө хүчээр хийчихлээ гэж бодож байсан тэр зүйлийн цаана Бурхны нэгүсэл зөвшөөрөл байсан юм байна гэдгийг ухаарлаа. Тэгээд зогсохгүй үүнийг нь ухааруулж өгсөн Бурхан маш ихээр талархсан. Зарим ахын дүүс маань чин сэтгэлээсээ үйлчлэхийг хүссэн ч тэр боломж нь байхгүй байхад харин надад үйлчлэх боломжийг нь олгоо зогсохгүй эрхэм ах нартайгаа амьдран илүү олон зүйлийг суралцах боломжийг өгсөнд их талархдаг. Бурхан намайг хичнээн их хайрладаг болоод надад энэ их боломжийг өгсөн юм бол гэж бодох бүр зөвхөн талархахаас өөр зүйл сэтгэлээс гардаггүй. Би зөвхөн эзэн байгаа газарт хамт байвал эзэн ямар их зүйлийг өгч ямар их нэгүслэр дүүргэж өгдөг вэ гэдгийг ухаарч байна. Миний зүгээс хийж чадах зүйл ганц ч байхгүй байтал эзэн өөрөө хийх боломжийг нь өгч мөн түүнийхээ хариуд маш их зүйлийг өгдөг юм байна. Энэ жилийн хувьд эзний нэгүсэл хайрыг бүр илүүхээр авч байгаа юм шиг байна. Эзэн дотор гэр бүл болсондоо маш их талархаж байгаа. Мөн энэ зүйлээр дамжуулан маш олон зүйлийг ухаарч байна. Сайн мэдээ сонсоогүй байсан дүү маань гэр бүлийн хүнээр нь дамжуулан аврагдсанд маш ихээр талархаж байгаа. Үнэн дээр дүү маань эмэгтэй болохоор тэр бүр дотн ярилцаж чадахгүй. Түүнээс болоод сайн мэдээ тараасан ч сайн болж өгдөггүй байсан юм. Энэ бүхний хараад Бурхан манай гэр бүлийг аврахын тулд бүр илүү ихээр ажиллаж байгааг мэдэрлээ. Чуулганыхаа радио нэвтрүүлгийн анхны дугаард гэрчлэлээ хуваалцж байгаадаа маш ихээр талархаж байна. Манай гэр бүл сайн мэдээд илүү зохистой амьдарч чадахын төлөө та бүхэн залбирч өгнө үү? Баярлалаа. Баасан жавхтаа баярлалаа. Манай радиогийн урилгыг бүлээн авч бид бүхэнтэй гэрчлэлээ хуваалцсанд дахин талархтаа илэрхийлье. Мөн баасан жавхийнхаа гэр бүл авч жаргал сайн сайхныг хүсэж Бурхныг үргэлж инээлгсэн тийм сайхан гэр бүл болоорой гэж ий дахин дүүсийн өмнөөс бас өрөөд ингээд гэрчлэлээ илгээсэн баасан жавхын захиалсан магтандуу одоо хамтдаа сонсцгоё. Баяр хөөргийг амьдралд мэн амар тайвныг аманд мэн баяр хөөргийг магтаал илүүрсэн босгод мэн хамтдаа баярч унхад мэн хамтдаа гунхаш магтахад мэн ариун сүнсээрээ зүрхэнд мэн бууж ирдэг үүний хайр намайг дууцныг нэгэнт би мэдсэн болохоор буцах замгүй миний амьдрал таны дотор тантайгч хэлэх дуртай сэтгэлмэн магтах дуртай тантай хамт алхах дуртай миний
Шило радиотой хамтаагаа сонсогч та бүхэнд баярлалаа. Одоо би хоолч сэтгэл ойр байдаг ахын дүүсийн мэдчилгээг танд хүргэх гэж байна. Манай чуулганд хамтдаа нөхөрлөж байгаад өөр чуулгануудад үйлчилж байгаа ахын дүүс маань Шило радио ихэлсэнтэй холбогдуулан бидэнд зориулан мэдчилгээ илгээжээ. Сайн байцгаана уу? Улаанбаатар төв чуулганд төхөрлөдөг Балжаа байна. Энэхүү Шило радиогоор дамжуулаад ах дүүс нартайгаа мэдчилж байгаадаа баяртай байна. Шило радиогийн хамт олондоо ажлын өндөр амжилт хүсье. Ах дүүс нартаа хайртай шүү. Баярлалаа. Дээрээ сайн байцгаана уу? Улаанбаатар төв чуулганд нөхөрлөдөг Атгас байна. Зүүн чуулган маань Шило радио нэвтрүүлгийг эхлүүлж байгааг сонсоод их баяртай байна. Өмнө энэ боломжоор дамжуулаад зүүн чуулганыхаа пастор, номлогч, саммууны залуучууд аавд ээжүүдтэй ч гэсэн их мэдчилж байгаадаа баяртай байна. Та бүхэндээ амжилт хүсье. Хайртай шүү. Сайн байцгаана уу? Дунд говь чуулганд нөхөрлөж байгаа Дууяа байна. Хамгаас хайрт бас хүндлүүштэй бахархаж минь болсон зүүн чуулганы ахын дүүстэйгээ Шило радио нэвтрүүлгээр ийхүү мэдчилж байгаадаа туйлын их баяртай байна. Монголын нийт чуулгануудын мэдээ ахын дүүсийн гэрчлэлээс хуваалцах ийм сайхан радио нэвтрүүлгийг эхлүүлж байгаад тун их баяртай байна. Хойштой ч гэсэн илүү ихээр залбирч бас гарах дугаар бүрийг чих тавин үргэлж хүлээх болно. Бүгдэнд нь амжилт хүсэн эзэн дотор хайртай шүү. Бүгдээрээ урагшаа. За бидэнд зориулж мэдчилгээ илгээсэн Балжаа, Отгос, Дууяа нартаа маш их баярлалаа. Бид нар ч гэсэн та нарынхаа төлөө их залбирч байгаа шүү. Тэгээд дараагийн удаад манай радиод бас өөрсдийнхөө сэтгэлдлийг ч гэсэн илгээгээд ахын дүүстэй үргэлжлүүлэн мэдчилгээ төвшүүлэх бас боломжтой шүү. Одоо үргэлжлүүлээ сонсогч та бүхэнд дараагийн гэрчлэлийг уншиж өгье. Сайн байцгаана уу? 2009 оны 5 сарын 31-нд аврагдаад одоо Улаанбаатар зүүн чуулганд нөхөрлөж байгаа Баасанжаа байна. Энэ удаа гэрчлэлээ ярьж өгөөч гэхэд нь миний амьдрал бусдаас илүү гайхалтай, онцгой биш дээ гэсэн сэтгэлээр татгалзах бодол төрсөн ч үнэн дээр энэ эрхэм, гайхалтай, онцгой хайрыг авч хаад гэрчилж чадахгүй гэвэл тэр маань өөрөө том гин мэт санагдсан юм. 2 дугаар Тимот 1:9-дэр гардагчлан үйлсээр маань биш нэгэн үслийн дагуу аварч өгсөнд талархаад амьдарч байна. Эзний замаар явахдаа өөрийгөө бас орчин нөхцөлөө харахал юм бол гологдсон боломжгүй гэсэн хариулт гардаг учраас үнэн дээр зөвхөн цорын ганц эзнийг л харж амьдарч байна. Үнэт тусаараа аварч өгсөн түүнд найдан жолоогоо шилжүүлсэн. Амьдрал гэдэг үг нь үхэл хүртэлх хугацаа гэж бодож явсан ч мөнхийн амьдрал гэдэг миний төсөөлөөд ч хэмжигдэхгүй ад жаргалтай амьдрал болохыг ухаарлаа. Тиймээс энэ дэлхий дээрх богинохон амьдралыг зөвхөн шагнал хураах амьдрал болгоё гэж шийдсэн. Энэ амьдралыг бид итгэлийн амьдрал гэж нэрлэдэг. Өөрөөр хэлбэл би хувьдаа зовлонтой жаргал эсвэл жаргалтай зовлон гэж нэрлсэн ч болохоор тийм амьдрал. Үнэн дээр надад би ингэж амьдарч ирсэн эсвэл одоо ингэж амьдардаг, цаашдаа ингэж амьдрах болно гэхээр мундаг гэрчлэл байхгүй ч эзэн намайг анх аварсанд, эзэн намайг одоо удирдах байгаад мөн эзэн намайг шагнан гэдэгт итгэн амьдарч байгаагаа л гэрчлэн хэлмээр байна. Энэ л гэрчлэлийнхээ дагуу амьдрахдаа зөвхөн эзнэр удирдуулахын тулд үгийн дагуу амьдрахын төлөө хичээж байна. Энэ агуу авралаа хайртай гэр бүлийнхэндээ тараахыг мөн цаашлаад Бурхны сэтгэлийг тийм энэхүү хэмжээшгүй аз жаргалтай амьдралд хүргэх сайн мэдээг хүргэж болох хязгаар сонсож болох бүхий л хүмүүст тараахыг хүсэж байна. Сэтгэлдээ их том зүйлийг тэдэгч одоогийн байгаа минь дуулуур гэдэг ганц үгээр амьдрах гэж л хичээж байгаа. Энэ замаар амьдарч явхад мэдээж хэцүү, уйлах үе байдаг ч нулимс бүрийг арчиж инээдээр сольж өгнө гэдэгт итгэн тайлхардаг. Мөн эрхэм ахын дүүсийн нөхөрлөл сайн мэдээний үр жимсээр баярлах сайхан үеуд ч байна. Би чадах зүйл байхгүй ч тэр надад хариуцуулснаа тэрхүү өдрийг хүртэл хамгаалах хүчтэй гэдэгт би итгэж байна гэдэг үгийн дагуу эзний хүчинд итгэж ашиглагдахыг хүсэн тэмүүлсээр амьдарч байна. Намайг аварч өгөөд одоо ч гэсэн удирдах байгаа түүнийг гэрчлэх болсондоо талархал илэрхийлье. Амьдрал минь ч гэрчлэл болоосоо гэж хүсэж байна. Эзнийг алдаршуулах энэ ажилд тань бас Бурхны мотор хамт байх болтугай. За бас гэрчтэй баярлалаа.
манай радиогийн урилгыг хүлээн авч бид бүхэнтэй сэтгэлдээ хуваалцсанд талархлаа илэрхийлье. Үргэлжлүүлээд Баскагчийн захиалсан магтан дуу сонсъё. За энэ дууны нэр бол Цөл. Яагаад намайг та саранхуйн дунд ганцаараа минь орхисон бол? Харанхуй шөнө яагаад ийм урт вэ? Намайг ганцаардуулж, намайг дор дуулгаж, энэ дэлхийн ямар ч зүйлийг түшиж, найдах боломжгүй болгожээ. Цөл дунд би байна. Зөвхөн эзэн миний тусламж болж, зөвхөн эзэн миний гэрэл болдог, зөвхөн эзэн миний найз болж байдаг цөл. 왜 나를 깊은 어둠 속에 홀로 두시는지, 어두운 밤은 왜 그리 길었는지, 나를 고독하게, 나를 낮아지게, 세상 어디도 기댈 곳이 없게 하셨네. 광야에 서 있네. 주님만 내 도움이 되시고, 주님만 내 빛이 되시는, 주님만 내 친구 되시는 광야. 주님 손 놓고는 단 하루도 살 수 없는 곳, 광야에 서 있네. 왜 나를 깊은 어둠 속에 홀로 두시는지, 어두운 밤은 왜 그리 길었는지, 나를 고독하게, 나를 낮아지게, 세상 어디도 기댈 곳이 없게 하셨네. 광야에 서 있네. 주님만 내 도움이 되시고, 주님만 내 빛이 되시는, 주님만 내 친구 되시는 광야. 주님 손 놓고는 단 하루도 살 수 없는 곳, 광야. 주께서 나를 사용하시려, 나를 더 정결케 하시려, 나를 택하여 보내신 그곳 광야. 성령이 내 영을 다시 태어나게 하는 곳, 광야에 서 있네. 내 자가 산산이 깨지고 높아지려 했던 내 꿈도 주님 앞에 내어놓고, 오직 주님 뜻만 이루어지기를, 나를 통해 주님만 드러나시기를. 광야를 지나며
За та бүхэнд цөл хэмээх дуу хүрлээ. Нэвтрүүлгийн эхэнд бид бас хэлсэн Шило радио эхэлсэнтэй холбогдуулаад ахын дүүсээс маань мэдчилгээ их ирсэн гэд одоо харин дараагийн мэдчилгээг сонсож та бүхэнд хүргэх гэж байна. Энэ бол манай зүүн чуулганы аауд ээжүүд залуучуудаас ирсэн мэдчилгээ байна. Энэхүү мэдчилгээг хамтдаа сонсцгоё. Сайн байна уу? Шило радиотой болж байгаа доо. Баярлалаа. За манай сүм ингээд радиотой болж байгаа үнэхээр их баяртай. Миний цаашдын ихтгэлийн амьдрал гэсэн үнэхээр их тус болох хаа. За манай хүүхдүүдийн хийгдэж байгаа ажлын нэг хэсэг гэж ойлгож байна. Энэ радиогоор бид айгүй их олон хүнд тустай ажил хэсэг нэвтрүүлэг болж олон хүн энийг сонсох болов гэж бодож байна. Танартай баярлалаа. Бүгдээрээ сайн байцгаана уу? Ингээд манай Улаанбаатар зүүн чуулган маань Шило радиотой болж байгаад миний хувьд үнэхээр сэтгэл хангалуун байна. Энэгээр дамжуулаад гэсэн илүү нэгүсэл авсан тийм цаг байхаа гэж бодож байна. Ингээд медиа багийнхандаа баярлалаа. Ахын дүүс маань ч гэсэн бүгдээрээ цаашдаа энэхүү Шило радиогоор дамжуулаад илүү их нэгүсэл аваасаа гэж хүсэж байна. Баярлалаа. За бүгдээрээ сайн байцгаана уу? Ингээд Шило радио ингээд болтод маш их талархаж байгаа. Тэгээд бас ингээд хурдан сонсох маш их хүсэж байгаа л да. Тэгээд ахын дүүс маань гэсэн илүү нэгүс болохоо нүгээр дамжуулаад тэгээд маш их баярлж байна. Энэ өдөр манай сүмийн радиогийн анхны нэвтрүүлгийг сонсож байгаа бүхэл хүмүүст үнэхээр эзний өмнөөс хайртай шүү гэж хэлье. Тэгээд цаашид энэ радиог сонсож байгаа болон бэлдэж байгаа бүхэл хүмүүст эзний нэгүсэл ирэх болтугай баярлалаа. Энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд энэхүү радиог илүү сайн сонсноо, тэгээд илүү бурхны нэгүслийг авах тийм цаг байхаа баярлалаа. За тэгээд чиг байна. Тэгээд ямар ч ингээд зүүн сүмээс маань ингээд Шило радио гээд явахаар болсонд нэх баяртай байгаа. Тэгээд энэхүү зүйлээр дамжуулаад ч гэсэн ахын дүүсэнд илүү их нэгүслийг өгсөн, ахын дүүс минь илүүгээр бурхны хайрлсан тийм цаг байгаасаа гэж ямарсан бодож байгаа. Тэгээд ямарсан энэхүү радио эхлүүлж байгаа медиагийнхандаа ард нь үйлчлж байгаа бүхэл ахын дүүс нартай бүгдэнд нь ясыг амжилтсаа тэгээд ямарсан илүү тийм сайхан цагуудыг гаргаасаа гэж бодож байна. Сайн байцгаана уу? Тэгэхээр энэ радиогоор дамжуулаад ахын дүүс нар минь илүү их хүчийг авсан, ахын дүүсийн маань итгэлийн амьдрал тус дэм болсон тийм үнэхээр мэдээллийг дамжуулсан тийм радио болно гэдэгт итгэлтэй байна. Тэгээд илүү ихийг ингээ биднэрт ингээ мэдүүлэхийн тулд энд ингээ үйлчилж байгаа ахын дүүстэй ч гэсэн баярлалаа. Үнэхээр нэр нь ч гэсэндээ үнэхээр таалагдж байна. Шило гэсэн нэртэй радиогийн ингээд радиод үйлчилж байгаа ахын дүүстэй үнэхээр их баярлалаа. Шило радио Урагшаа. За баярлалаа. Энэхүү мэдчилгээг бид өчигдөр цөмийн их цэвэрлэгээ хийж явах үеэр аауд ээжүүдээс авсан байгаа. За Шило радиогийн зүгээс зүүн чуулганыхаа аауд ээжүүдэд зориулж дараах хоёр магтан дуу зориулж байна. Эхнийх нь аавуудад, дараагийнх нь ээжүүддээ гэдгийг санаарай.
Таны явах замаар би алхнаа Та намайг хизээч шалгахгүй Та өөрийн замыг мэдрүүлээч ариун эзэн Тэнгэрлэг хармээ Гартан зүрхэнд хүрхийг мэдэрнэ Сэтгэлд минь галбадран наслаа Сион уланд миний итгэл замыг цагаач эзэн минь Баярлалаа. Аауд ээжүүдэд зориулсан магтан дуу таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Цаашдаа Шило радиода аауд ээжүүд маань бүр илүү ойр байгаасай гэж хүсэж байна. За үргэлжлүүлээд дараагийнхаа гэрчлэлийг сонсогч танд уншиж санагдуулъя. Сайн байцгаана уу? 2008 оны 10 сарын 26-нд аврагдсан алтан гэрэл ах байна. Энэ удаад Шило радио нэвтрүүлэгтэй гэрчлэл ярихаар болсондоо маш их баяртай байна. Ийм радио нэвтрүүлэг итгэж ахын дүүст маань хурж эхэлж байгаад маш ихээр талархаж байна. Миний хувьд аврагдаад аль хэдийн 9 жил болжээ. Энэ олон жил болсноо эргэж хараад бодсон зүйлийнхээ талаар та бүхэндээ хуваалцъя гэж шийдлээ. Анх үг сонсоод энэ сайн мэдээг бүхий л хүмүүс тараах ёстой гэсэн сэтгэлийг тээж байсан ч одоо эргээд харахад сайн хийж чадаагүй олон байх шиг байна. Аврагдаад жилийн дараа эзэн дотор гэрмэлтэй болж эхнэрийнхээ бүх хамаатнуудад сайн мэдээг хүргэн нэг шийдвэрийг сэтгэлдээ өртөлсөн. Одоогоор бид хоёрын талаас үгийг сонсоод нөхөрлөлтөө баттай холбогдсон хүн байхгүй ч сайн мэдээг тараасан нэг найз маань өнөөдрийг хүртэл итгэлээрээ амьдран хамтдаа нөхөрлөж явж байгаад бурханд маш ихээр талархдаг. Сайн мэдээ тараасан хүмүүсээр нь дамжуулаад тэдний гэр бүл хамаатан найз нөхөд үгийг сонсно гэж бодохоор бурханд бүр илүүхээр хандаж залбирах хэрэгтэй гэж боддог. Өнгөрсөн 2 жилийн хугацаанд зүүн жуулган маань өөрийн гэсэн цөмийн байртай болсон бурханд маш ихээр талархаж байгаа. Анх зүүн жуулган тултаа гараад түрээсийн байранд орж байх үед өөртөө гаргаж байсан нэг шийдвэр нь хизээ нэг өдөр бурхны зөвшөөрсөн тэр цаг цөмийн барилгаа барих үедээ өөрийнхөө зүгээс гарах бүхий л хүчээр зориулна гэх хүсэл байсан юм. Энэ шийдвэртэй баттай зогсож түүнийгээ биелүүлэхийн тулд эрүүл байлгаж өгнө үү хэмээн бурханд үргэлж залбирдаг байлаа. Харин бурхан тэхүү залбирлын гуйлын маань өөрийнхөө нэгүслээр дүүргэн хариуж өгсөнд маш ихээр талархдаг. Пастор маань нэг удаагийн үгэндээ барилгын ажилдаа оролцож түүнд үйлчлэх нь бурхнаас өгсөн нэгүсэл гэж хэлхийг сонсоод
над чиг хүнийг эрхэм ажигдаа хэрэглэн нэгүсэл дотроо байлгаж буй бурханд маш ихээр талархсан. Чуулган маань шинэ байрандаа орсноос хойш 5 удаагийн семинар болжээ. Хэдийгээр миний хувьд сайн мэдээ тараасан ч баттай аврагдсан гэж байсан найз маань нөхөрлөлтөөгөө холбогдохгүй байгаад сэтгэл дундуурал байв. Гэхдээ хэцүү байсан ч дахиад л сайн мэдээ тараах нь бидний үүрэг шүү дээ. Удахгүй 1 болон 3 дугаар дүргийн семинар болох гэж байгаа билээ. 2 дүргийн ахын дүүс маань нийтдээ 200 гаруй хүнд сайн мэдээ тарааж тэдгээр сүнслүүдийн төлөө чин сэтгэлээсээ залбирч байна. Бидний залбирал хоосон босож ирэхгүй гэдэгт Бурхан найдан чимээгүйхэн хүлээж байна. Бидний бэлдэж буй семинарт эдгээр бүхий л хүмүүс ирээд аврагдахын төлөө та бүхэн минь гэсэн залбирч өгөхийг хүсэж байна.
Баярлалаа Алтан гэрэлхтаа. Бид бүхэн ч гэсэн 2 дүүргийн хамтарсан семинарын төлөө сайн залбирах болно. За ахын дүүс нарынхаа гэрчлэлийг сонссон чинь цаг хэд болж байгааг анзаараагүй байна. Аль хэдийн нэвтрүүлэг маань өндөрлөх цаг болжээ. Эхлэл 1 гэдэг тоо бол маш чухал байдаг. За тэг гэдэг тоо хичнээн олон байсан ч урд нь 1-ийн тоо байхгүй бол ямар ч утгагүй гэсэн сургаалыг бид өмнө нь ч гэсэн сонсч байсан. Тэгэхээр би өөрийн хичээл зүтгэлээр хичнээн олон тгийг байрлуулж тавьсан ч бай 1-ийн тоо болсон эзэн миний амьдралд байхгүй бол тэр нь зохистой итгэлийн амьдрал болж чадахгүй шүү дээ. Харин манай нэвтрүүлгийн 1-ийн тоо бол ахын дүүс та бүхний гэрчлэл. Сургууль дээрээ хичээл хийж байгаа оюутан, ажил дээрээ завгүй ажиллаж байгаа ажилчид зэрэг өөр дүр төрхөөр амьдарч байгаа ч гэсэн ертөнцийн гэм нүгэлтэд тэмцэж өдөр бүр эзний өмнө ариунаар амьдарч байгаа манай ахын дүүсийн гэрчлэл бол энэ нэвтрүүлгийн 1-ийн тоо гэдгийг та бүхэн маань санаарай. Тиймээс манай нэвтрүүлэг бол үргэлж та бүхний гэрчлэлийг хүлээж байгаа. Библиэс тунгаан бодсон зүйл, ахын дүүстэй талархснаа илэрхийлэх зэрэг Бурхны нэгүслийг мэдэрсэн зүйл байгаа бол манай нэвтрүүлэг рүү заавал явуулж байгаарай. Мөн ахын дүүс нартайгаа хамтдаа сонсохыг хүссэн магтан дуу байгаа бол бас явуулж байгаарай. Та бүхэн үргэлжлүүлээд манай Шило радио нэвтрүүлгийн төлөө залбирч өгнө үү. Учир нь өхөлж, амж, тэнгэр элч нарч, эрх баригчдж, өнөөгийн юмсч, ирэх юмсч, хүчилж, өндөрч, гүнж, өөр ямар ч бүтээл бидний эзэн Христ Есүсийн доторх Бурхны хайраас биднийг салгаж чадахгүй гэдэгт би бат итгэлтэй байна. Ром 8:38-аас 39. Монгол түмний мэн сэтгэлийг таангаач уянгат сайхан айлхуу шингсэн зүрх сэтгэл ам амьдралаа танд зориулъя. He who